чиглэлийн болон одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 21 оны хэрэгжилтийн тайлбар өнөөдөр бид нар хэлэлцэж байна. Сүүлийн 2 жилд энэ эрүүл мэндийн салбар за галийн шинжилгээг хийнэ гэдэг улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бол чиглүүлсэн байгаа. За эрүүл мэндийн салбарт бол гүйцэтгэлээр санхүүждэг болоод бас тодорхой шатны одоо ажлуудыг бол хийгээд ингээд явж байгаа шиг байна. А гэтэл нөгөө галийн шинжил маань одоо юу болов? Энэ олон улсын стандартыг нэвтрүүлэн за түүнийгээ дагаад хөрөнгө оруулалтыг татна. За тэгэл одоо худалдааны эргэлт сайжирна гэл одоо энэ галийн шинжилгээс бол маш их одоо өндөр хүлээлттэй байгаа гэж бол би ойлгож байгаа. А гэтэл өнөөдөр зорилтыг хангахын тоног төхөөрөмжийн хэрэгжилт одоо 50%-тай зорилт төвшөндөө хүрээгүй байна. А гэтэл засгийн газар өнөөдөр шин сэргэлтийн бодлогын хүрээнд бас энэ бомбын сэргэлтийн асуудлыг бол ярьж байгаа. А гэтэл энэ галийн шинжил бүрэн одоо хийгдэж байж одоо энэ бомбын сэргэлтийн асуудлаас урагшлах байхаа гэж бодох юм аа. Тэгээ энэ одоо 50% дээр энэ гацаад байгаа шалтгаан нь одоо юу байгаа юм бэ? Чахлаа сайдаа. За дараагийн нэг асуудал бол энэ Сэлэнг аймгийн Алтан Булаг боомт дох хөлийн мэрэгжлийн хяналтын албаны барилгын ажил одоо 2016 онд эхлээд өнөөдөр 51%-тай явж байна. 51%-тай гэж мэдээлээд. Тэгэхээр энэ бүхэл бүтэн 5 жил болоод одоо энэ ажил юу яагаад явахгүй байгаа юм бэ Мөнхбаатар сайдаа? Улсыг хөгжүүлэх төлөвлөгөөний хэрэгжилт одоо сүүлийн 5 жилд даал хүрэхгүй одоо хувийн хэрэгжилттэй байна. Байгаа нь ер нь цаашд бол энэ дунд хугацаанда тавьсан зорилттой хүрэхгүй байдал үүссэн юм байгаа юм шүү. 3 жилийн дараа одоо хүрсэн байх төвшөнд өнөөдөр 20 хүрэхгүй те 19.5 хүрэхгүй хувьтай байна шүү дээ гэдэг асуудал байна. За энэ асуултуудад бол маш тодорхой хариулт авмаар байна. За дараагийн нэг одоо маш одоо хүнд асуудал байгаа. Манай Сэлэнг аймгийн бас энэ цахилгаан дулаан хангамжийн асуудал үнэхээр хүнд байдалтай байгаа. За энэ талаар бол одоо 50 бэх сайд энэ салбарын яам эрчим хүчний зохицуулах хороо бол маш сайн ойлголттой байгаа. Гэхдээ энэ Сэлэнг аймагт яг адилхан бусад өөр аймагуд ч гэсэн одоо ийм байдалтай байгаа гэж бол би бас ойлгож байгаа. Ягаад тэгж яана гэхэлэр Сэлэнг аймаг 34 онд анх одоо үүсэн байгуулагдал. За тэр үедээ л одоо хийсэн дид бүтс одоо энэ шугам сүлжээ нь одоо өнөөдөр илэгдэлд орж тийм ээ ашиглалтын шаардлага одоо хангахгүй болсон байж байгаа. Одоогийн байдлаар бол одоо энэ үл гадаа 40 градус байхад бол станцаас гарч байгаа дулаан нь бол адилхан 40 градус байна. Тэгэхээр өнгөрсөн үеийг бол маш хүндхэн одоо үлдсэн. Тэгэхээр одоо энэ цаашид бол энэ өсөн нэмэгдэж байгаа хэрэглээ тэгээд одоогийн байгаа одоо энэ хэрэглээг яаж одоо бүрэн дүүрэн хангах вэ? Энэ тал дээр бол одоо энэ хавраас эхэлж одоо энэ асуудалт бол бас нэгэн одоо хандаж дараа дараагийнхаа асуудлыг яаж зохицуулах вэ гэдэг дээр бол одоо бас энэ эрчим хүчний яам бас нэлээд бодлогоор хангахгүй бол маш хүндэрсэн байгаа шүү Сэлэнг аймгийн одоо цахилгаан дулааны одоо асуудал. За би бас баахан бичиг цаас болж байгаа л одоо энэ улсын хөгжлийн 5 жилийн үндсэн чиглэлд одоо Сэлэнг аймгийн төвд энэ 50 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц барих ажлыг бол бас тусгаж одоо тусгуулсан байж байгаа. Тэгээ одоо энийг бол засгийн газрын үйл ажиллагаа за одоо юу гэдэг нь байнгын хороос анхаарч энэ тал дээр бол бас цаашд бол дэмжлэг үзүүлэх тал дээр бол анхаарч ажилламаар байна. Тэгээ энэ дээр 50 бэх сайд маань ямар арга хэмжээ авч байгаа байдлаараа бол бас мэдээлэл өгөх зүгээр байна. Баярлалаа. За. Өнөр бол гүшин асуултанд. Жохлон шат харуулъя. За энэ өдрүүдэд засгийн газрын шин сэргэлтийн бодлогын сэдвээр ээлжид эдийн засгийн форум явж байгаа. Энэ удаагийн эдийн засгийн форумын онцлог зүйл гэх юм бол 2 өдөр болоод өнгөрөх биш. Наан шин сэргэлтийн бодлого тус бүрээр уулзсан хэлцүүлүүдийн салбар яамдууд цогоод явж байгаа. Маш сайн үр дүнтэй олон нийтэд одоо нэлээ үрдэмжтэй байдлаар мэдээлүүд өгөө явж байна. За өнөөдөр галийн ерөнхий газар дээр бомбын сэргэлтийн хүрээнд уртсан хэлцүүлэг болж байгаа. За одоогоч хараханд дуусаг байна. За энэ өнөөдрийн бомбын сэргэлтийн энэ асуудлууд өөрөө энэ галийн шинжил гал яг бомб төр хийгдэж байгаа хэдийн нэлтийн байгууллагуудын энэ техникийн одоо хатуу болон зөөлөн дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлуудын талаар нэлээд хөдөл хэрэггүй мэдээлэлүүд өгсөн. За юу нь болж байна, юу нь болохгүй байна гэдэг. За галийн шинжилгээний өрөөнд дунд хугацааны маш өргөн хүрээнд нэлээдгүй хөрөнгө оруулалтууд шаардсан ийм бүтээн байгуулалтын ажлууд за ковидын өмнөх буюу 19 оны жилийн эцс үртэл маш сайн хийгдсэн, маш сайн үр дүнтэй хийгдсэн байна.
Зарамсалтай нь яг ковид энэ 2 жилийн хугацаанд одоо тухайлбал эрентгэн ухаалаг гарц иж бүрдэл тоног хөрөмжүүдийн суурилуулалтын ажил 2 жил үндсэндээ зогссон. Ингээ хүлээгдэж байгаа одоо нарийн мэрэгжилтнүүд шаардлагатай ингээд орж ирэх боломжгүй байгаад ингээд зогсчиход байгаа. За энэ жил одоо удахгүй мэрэгжилтнүүдэд бид одоо авчирна гэж ингээд төлөвлөгөөтэй ажиллаж байна. За энэ жил одоо мэрэгжилтнүүд нь ороод ирвэл за эдгээр ажлууд одоо саадгүй энэ жилдээ дуусгахад бол бүрэн ангалттай ажил төлөвлөгдсөн байгаа. За. Гэшүүд мөнхөдөр цаад харуулах юм байна. Барилга цаад байна уу? Ажлын хэсгийн 3 дугаар микрофон. Нэрээ хэлээд гэшүүний асуултанд харуулаарай. За, гамтлах, барилгатай уулт юмны барилга барилгын материал хэл бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга гамтлах байна. За, өнөр уулаар гишүүний асуултанд хариулъя. Яг энэ мэрэгжлийн хэлтэсийн газрын энэ барилга байна уу? Аз үйлчлэн банкны хилээ 20 цэри гэдэг энэ төслөө юугаар явж байгаа. Тэгээ барилга үйлчлэн төвс бол хяналтаа хийгээд тав явж байгаа. Зүгээр сая 2 жил бол энэ ковид нөхцөл байдлаа жоохон одоо зогсон царцсан байдалд орсон. Тэгээ цаашдаа бол одоо үйл ажиллагаа нь хэвээ гэх хяналтаа тав явуучаар цааш үргэлжлэн явуучих байхаа гэж бодож байна. Төвөн багсаа даруулах уу? Ажлын хэсгийн 1 дугаар микрофон. За, өнөр уулаар гүшин асуулт даруулъя. Сэлэнг аймгийн дулааны станцын талаар тодруулъя. Сэлэнг аймгийн дулааны станц орон нутгийн өмчлөлтэй. За, энэ жилийн хувьд нөхцөл байдлыг судлаад өргөтгөл хийхээр улсын зүгтэр мөнгө тавьсан. За, энэ ажлын гүйцэтгэх шалгарсан ажил эхлэхэд бэлэн болоо явж байгаа. За, татаасын хэмжээг нэмэгдүүлсэн. За, уг нь бид нар 1.4 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж өгөөч гэсэн орон нутгийн дулааны станцын хүсэл байдаг. Бид нэр 900 саяар нэмэгдүүлсэн. Тэтгэврийн нэмэгдэлтэй холбоотой төсөвт хийсэн тодтоглоор энэ хэмжээ буурч 1500 орчимоор нэмэгдэхээр болсон байгаа гэдэг хэлээ. За, үндсэн чиглэл Цэлэнг аймагт хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар 50 мегаваттын дулааны станц зорхоор тусгацсан. Техник эдийн засгийн үндэслэл хийх ёстой. Тэгээд техник эдийн одоогоор болвол хувийн хөвшлийн энэ дээр нэг хайхтар өтөктөө оролцсон зүйл алга байна. За, ерөн зүгээр улсын хэмжээнд бол ялангуяа одоо орон нутгад дулаан хангамжийн бодлого алдагдсан. Нөхцөл байдал маш хүнд байна. Тэгээ хоёр шалтгаан байна. За, нэгдүгээрт нь бол хэрэглээ өсөж байна. За, хоёрдугаарт нь бол одоо байгаа их үсрүүд дамжуулах түвээх сүлжээний бол ашиглалтын хугацаа дууссан. За, бид яамнаас бол хангалттай санал авах хэмжээний талаар хангалттай санал оруулж байгаа. Харамсалтай нь бол одоо санхүүгийн их үсрүүгээс болоод энэ ажил сансан хэмжээнд урагшилж өгөхгүй байна. Ерөн цаашдаа бол тэгээд би дулаан хангамж бол доголдож эхэлнэ л гэдэг нь нэг үг хэлээ. За, өнөр уулын гүшин тодруулах уу? Тэгэхээр ч одоо яа гэсэн үг юм бэ тайм бэгсай да? Ер нь тэгээд цаашид одоо авч хэрэгжүүлэх бодлого юу юм бэ? Одоо энэ их үсрээ найдвартай одоо аюулгүй ажиллагааны гормын хувьдч дээр за мөн одоо өсөн нэмэгдэж байгаа энэ хэрэглээний хувьдч дээр бодлогын түвшинд одоо яаж цаашдаа одоо тэ энийг ажилуулж ээж одоо аюулгүй байх вэ? Одоо сэлэнгийн одоо төвдэр гэдэгэд чинь л бол одоо 30-аад мянган иргэн одоо амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр ч одоо яг яа гэсэн үг юм бэ? Бодлогоо та тайлбарчилж өгөөч. Ажлын хэсгийн 1-р микрофон. Тэгвэл та асуултандаа дулаан захилгаан гэж ярьж байгаа. Тэгвэл дулаан захилгаан хангамжийн хувьд бол Сэлэнг аймгийн хувьд асуудал байхгүй. Төвийн эрчим хүчний системээс сулагдсан. Импортын эрчим хүчинд хамгийн ойрхон зэг байгаа. А дулааны хангамжийн хувьд бол хүндрэлтэй байгаа талаар би түрүү хэлсэн. Их үсэр хуучирсан, хоёрдугаарт нь хүчин чадал хөрөлцөхгүй болсон. Тэр шинэ их үсрэл барих хэвээр. Шинэ их үсэр барих хэвээр. Доор хаяж 25-аас 30 мегаваттын шинэ их үсэр барих хэвээр. Энийг улсын төсөв хөрөнгө оруулалтаар л хийнэ. Тэгээ ийм хэмжээний хөрөнгийг улсын төсөвтөөр тавилаад өгвөл асуудал амархан шийдэгдэх чинь. Гэхдээ зөвхөн их үсэр биш, бас дэд бүтцийг шийдэх хэрэгтэй дулаан хангамжтай холбоот. Т
За гишүүд асуулт асууж хариулт авлаа.